За сайн байцгаана уу хүүхдүүдээ. За одоо багш нь та нарт задгай оноо хэрхэн бэлтгэж орох тухай хичээл заах гэж байна. За задгай оноо гэдэг маань ямар шиг юм? За онооны хэсэг бол одоо та бүхэнд энэ харагдчихэ. За оноо бол янз бүрийн хэлбэртэй байж болно. За жишээлбэл уулцсан оноо гэхээр ямар оноо байх ёстой юм бэ? Өөрөөр хэлбэл арийн голын шугам ойгдоод энэ хоёр хэсэг нь өөдөөдөөсөө харсан байдалтай. Боёо. За ийм хэлбэрээр хоёр талдаа ижил хэмжээгээр нүглэгдэж бэлтгэгдсэн байх юм бол энийг уулцсан задгай оноо гэж нэрлэдэг. За тэгвэл битүү оноо гэвэл ямар байх вэ гэвэл энэ онооны гадны ирмэг гэж нэрлэдэг. Энэ ирмэг бол битүү хэсгэгдэн гэсэн. За өөрөөр хэлбэл энд харах юм бол энд бол оёо гарахгүй ингээд битүү тойрог хэсгэгдээ. Ингээд битүү дарж ойсон нэг тийш нь дарсан оноо бол гарах хэрэгтэй байгаа. За өнөөдрийн бидний ойлгох хэрэгтэй оноо бол задгай дарсан оноо байх хэрэгтэй юм аа. За оноо ойхын тулд бүгдээрээ онооны бүрдэл хэсэг дээр сунталтаас хамгаалсан наалтыг нааж өгч болно. За оноо маань үндсэндээ дарах болон дарагдах гэсэн хоёр хэсгээс бүрддэг. За дарах хэсэг гэдэг нь юу юм бэ гэхлээр за ингээд оноо за энэ бол дотор тал байгаа. За багш нөгөө тийш нь эргүүлчих. За тэгвэл яах нь вэ? Ойгцны дараа энэ онооны бүрдэл хэсэг дотогш нүглэгдээд энэ өмнөх дарагдах буюу одоо нөгөө тал дээр нь тийм ээ ингээд ойж байгаа. Энэ дээр гарч байгаа энэ хэсгийг нь бид нэр онооны дарах хэсэг гэж нэрлэдэг бол энэ доор байгаа нүглэгдэхгүй үргэлжээрээ ойгдох хэсгийг бид нэр онооны дарагдах хэсэг гэж нэрлэдэг байх нэ. За материалын шин чанараас хамаарат онооны хэсгэд бид наалтыг нааж өгч болно. За ерөнхийдөө бол нэгэн одоо нэмгэн сэмрэлттэй материалд бол дарах болон дарагдах хэсгүүдэд аль алинд нь наалтыг нааж өгдөг. За мэдээж наалт нь бол яг өнг дагуу материал байх хэрэгтэй. Ягаад гэвэл хүн өмсөод одоо алхаад явхад цаанаас нь өөр өнгийн материал цохохгүй байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр стандарт нь бол өнгийн дагуу материалыг наалтын материалыг нааж өгсөн байх шаардлагатай. За материал нь иймэрхүү биеттэй зузаан байх юм бол заавал онооны хэсэгт наалт наахгүй байж бас болно. За аль эсвэл зөвхөн одоо дарах хэсэг дээрээ наалтыг нааж өгч болно. За өнөөдөр бол багш та бүхэндээ дарах хэсэг дээр наалтыг наах тухай наасан онооных тухай үзгэж байна. За одоо бүгдээрээ хамт бүрдэл хэсгүүдийнхаа үндсэн шугамуудыг нэрлэе. За одоо энд харагдж байгаа шугам бол хормой, нуглах шугам байгаа. За энэ шугам бол онооны гадны ирмэгийн шугам. За ийшээ мэдээж үе тавьсан гэхлээр хоёулын тавилтын хэмжээг тавьж өгсөн бэ. За энэ бол онооны дээд шугам. За мөн гадагш нь хоёулын тавилт тавьсан. За энэ урт шугам бол арийн голын хоёулын шугам байна. За бид энэ тэмдэглэлээс бол цахилгаан ойх тэмдэглэлээс эмнээс дээш цахилгаан ойхт нь бид өмнөх хичээл дээр үтсэн. За тэгвэл эндээс энэ хүртэл бол арийн голын ойо ойхдох ёстой. За энээс доош мэдээж оноо орж ирж байгаа маа. За та наалт нь ямар хэмжээтэй хэсгийг тэх вэ гэхээр за арийн голын шугамнаас гадагшаа 1 см гарч байхаар за хормой нуглах шугамнаас доош 1 см давж байхаар арийн оноо эсэгнэ. За одоо эсэгсэн наалтыг багш та бүхэндээ нааж харуулъя. За одоо энэ дээр арийн голын шугам байхад энээс гадагшаа 1 см гарсан байна. Хормой нуглах шугамнаас доош 1 см гарсан байна. За ингээ онооны дарах хэсэг дээрээ бүгдээрээ наалтыг нааж өгье. Мөн ялгаагүй энэ дүүг дарж авах зарчмаар наа. За наалт тогтсны дараа бол бид нэг дүүг гүйлгэж болно. За наалт тасны дараа арийн голын ойдл, онооны дээд ирмэг, онооны гадны ирмэг, за хормой шугам, ташаан шугамын дагуу хэрх ойдл хийдэг тухай бүгдээрээ утсан байгаа. За одоо бүгдээрээ наалтанаасан бол оноогоо хамтдаа ойцгоё.